Чинээлэг дундаж давхрахтай Монголын төлөө урайндор баялаг бүтээгчдийг дэмжих холбооны 10 жилийн ойн хүрээнд жижиг дунд үйлдвэрлэл форумыг өнөөдөр зохион байгууллаа. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний салбарт 549 мянга гаруй хүн ажиллаж байна. Жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн сан 1.1 их найд төгрөгийн зээлийг 9300 аж ахуйн нэгжид олгож 450 мянган ажлын байрыг 45 мянган ажлын байрыг хадгалж 50 мянга гаруй ажлын байрыг шинээр бий болгожээ. Хүнсний хувьсгал цагаан алт зэрэг хөдөлгөөний хүрээнд олгосон зээлийн хүрээнд 53 үйлдвэр шинээр ашиглалтанд оржээ. Тэр бодлогоор дэмжчихвэл импортыг орлоход бэлэн гэдгээ үйлдвэрлэгчид хэлж байна. 2015 онд байгуулагдсан баялаг бүтээгчдийг дэмжих холбоо 10 жилийн хойно дээрээ нэрээ Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний холбоо болгон өөрчилжээ. Айн хүрээндээ тус холбооноос өнөөдөр чинээлэг дундаж давхрахтай Монголын төлөө урайндор жижиг дунд үйлдвэрлэл форумыг зохион байгуулж үйлдвэрлэгчид баялаг бүтээгчид ирэх 10 жилийн хөгжлийн төлөвлөгөөний талаар хэлэлцлээ. Өнгөрсөн 10 жилд тус холбоо үйлдвэрлэгчдийн дуу хоолойг төрд хүргэснээр тэдэнд зориулсан хөнгөлөлттэй зээлүүд зорилтод бүлэгтээ хүрдэг болжээ. 2019 онд жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хууль батлагдаж тус холбоо 2009 оноос хойш 1.1 их найд төгрөгийн зээлийг 9300 иргэн аж ахуйн нэгжид олгож нийт 45 мянган ажлын байр хадгалж 50 мянга гаруй ажлын байрыг шинээр бий болгосон байна. Улмаар зээл авсан аж ахуйн нэгжүүд жилдээ 40-50 тэрбум төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлж байна. Харин эх жилүүдэд жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж одоо байгаа тус холбоог бичил бизнесийг дэмжих сан болгоод агсан түвшний бизнесүүдийг дэмжихэд зориулсан тусдаа корпорац байгуулахаар төлөвлөд байна. Монгол хүмүүс яаж хийж чаддгаа одоо сая хүнсний хувьсгал, үндэсний хөдөлгөөн, цагаан алт үндэсний хөдөлгөөнөөр зээл авсан аж ахуйн нэгж иргэдмэн нэгээс 2 жилийн дотор 50-60 үйлдвэр ашиглалтанд орж шít. Тэр хийдэг эзэнд нь өгчих юм бол эзэнд нь тэр зээлийг өгчих юм бол маш богино хугацаанд үйлдвэр ашиглалтанд орж ийн. Нэгдээд нийлээд бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд гарах зах зээл нь бэлэн байсаар хоорондоо өрсөлдөд ингэ байгаа нь бас сул тал болоод байна. Жишээ одоо дурдаад үлгэрлээд байгаа тэр Солонгос, Япон бол төсөн мөнгө нь хангалттай байдаг. Өгье гэхэд мөнгө нь үлдчихэж идэг жилийн төсвийнхөө ард. Гэтэл Монгол хэрэгцээнийхээ бүр 1-2% хангаж чадахгүй. Одоогийн байгаа жижиг дунд үйлдвэрлэлийн санг бичил дэмжих сан болоод жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих ийм санхүүгийн корпорац байгуулж хараа тус бие дааж олон их усрын санхүүжилтийн зээлийн усрыг бүрдүүлэх юм шаардлагатай байна. Манай улсын бизнесийн салбарын 90 орчим хувийг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид эзэлж байна. Төрөөс олгож байгаа зээлд хамрагдсанаар өрхийн бичил үйлдвэрлэлээс жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч болж цаашлаад топ аж ахуйн нэгж болтлоо өргөжжээ. Цаашид бүсчилсэн хөгжлийн үзэл баримталтай уялдуулж аж ахуйн нэгжүүд нэгдэж кластер хэлбэрээр хөгжиж бүс нутгийн инновацийг шингээсэн үйлдвэрлэл хөгжүүлэхээр зорж байна. Инновац шингэсэн бүтээгдэхүүн болгож үйлдвэрлэх энэ процессор нь оруулах дараагийн юм чатарга орох нөхцөл болцоо нь бүрдүүлж чадах юм бол зөвхөн бүсэд энэ үйлдвэрлэл хөгжих, малын гаралтай бүтээгдэхүүнээр хөгжүүлэх ийм боломж болцоо нь байгаа. Өөрсдөө хуультай бодоод явахаар мэдээж дараагийн үйлдвэр эрхлэгчид маань маш их боломжууд гарч ирнэ. Үндэсний үйлдвэрлэлээ хэрэглэж, үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж гэсэн урайндор маш сайн ажилласны үр дүнд өнөөдөр бас нийт ард түмэн хэрэглэгч дотоодынхоо бүтээгдэхүүнийг хэрэглэж сурж байна. Төр хөрсөндөө буусан оновчтой бодлого тодорхойлж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид бойжох бизнесийн таатай нөхцөлийг бий болгочих бол үйлдвэрлэгчид импортыг орлоход бэлэн гэдгээ хэлж байна. Гол нь бодлого тодорхойлохдоо үйлдвэрлэгчдийн нэгдэж байгуулсан холбооны байр суурийг тусгах, үйлдвэрлэгчдийн дунд хилцүүлэг өрнүүлж тэдний саналыг сонсдог байхыг хүсэж байна.